одоо энэ оноос эхлээд нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн нэгдсэн тайлан гэж энэ тайланд үндэслэж нэлээд олон тооны дэлгэрэнгүй үзүүлэлтүүдийг гаргадаг осноро бас ач холбогдолтой онцлогтой гэж хэлж байна. Тэгэхээр энэ нийгмийн даатгалын шимтгэл төлөлтийн тайланд 2015 онд нийт үйл ажиллагаа явагдаж байгаа 35,400,000 аж ахуй нэгж хамрагдсан байгаа. Ажлагсдын дундаж цалинг тооцож гаргавал 854,000 төгрөг сарда нэг ажиллагчд авж яана гэсэн ийм одоо тооцоо гарч байна.